Сонио харын биш байр. Энэ манай эхнэр сая наашаа явж байхдаа надад тэгсэн байхгүй. Миний сонирхол хэтэрхий girly байна. Одоо жоохон том хүн шиг болно гэсэн. Яг ирээд үзэж байгаа хувцас нь яг хэвээр. Тийм ээ. Гоё байгаас тий. Гоё гоё. Нүдэнд тустай яг өдөр байгаа юм чи яа. Тэгээ жоохон зохихгүй байсан байх шүү. Өсвөр санагдаад. Энэ хартаа. Надаа нэг л зохиодгүй. Би уг нь амар гоё зохино гэж бодсон чинь. Би ерөөсөө зохихгүй байна. Шиг байна. Мөртэй юм зохидог юм шиг байна. Энэ бас нэг л зохиодгүй. Энэ урд юм унтай. Энэ бас сони юм байна. Яг харагдахтаа гоё харагдаад, яг харагдахтаа гоё харагдаад гэдэг хэрний өмсөд үзэхэр жоохон сонио. Нэг тийм хонхон хүүхэлтэй шиг харагдчих. Хартаа. Илүү? Вау. Гоё. Би тэгтээ. Гоё. Гоё харагч. Бэрж үзэж бодно гэж бодлоо. Тэр эмгэн хүмүүс юм биш тардаа. Тэр анх. Бэрмэн амар хямдхан байд юм байна. Энэ 10,000 донг нь ер нь бол Монгол мөнгөөр 1350. Нэг амар халуун бол биш, дажгүй байна гэж бодож байна. Дажгүй салхитай байна. Угаасаа цаг агаар нь яг гоё таарсан үе байх шиг байна. Гоё. Гоё. Гоёмтай байна. За тэгээ зоосон мөнгө авъя. За би тэд манай охины хүсэлтээр ирснээс хойш 7 төв нэгсэн те. Тэгээд хөөрхөн жижигхэн тоглоом юм олоод өгчлээ. Тийм гэхдээ энэ электрон тоглоом нь автомат тоглоом нь амар их байд юм байна. Тийм ээ. Энэ бүр дандаа том хүмүүс тэгээд ингээд бүр тамхины өрөө мөрөөд юм. Айгу том. Тийм. Тэгээд энэ хүүхдийнх нь хэсэг нь нэг том биш хөөрхөн яг гой тохирсон хэмжээтэй юм байна. Тэгээд Монгол мөнгөөр донгоор нь бол 220 мянган донг болоод орсон чинь Монгол мөнгөөр нь 30 хэдэн мянгаар орж байгаа. Тэгээд 3 хүүхэд орж байгаа байхгүй юу? Тэгээд 3 цаг тоглол 4 цаг тоглоно гинэ бүр. Залхаа гараад ирэх бахаа. Харин тэгээ ер нь айгу юм нь айгу хямдхан л байд юм байна. Тэгээ манай хүүхдүүд тоглож байна. Сайн уу? Сайн уу? Тэгээ угаасаа халуун болохоор Тий. цагаан шорт өмсгөр байгаас тийм. Тийм байна. Тэгээд энд чинь Солонгос, Хятад, за Орос тэгээ ер нь зөсөн зүйлийн хүмүүс бүгд адилхан ийм л хувцастай юм байна. Ер нь гэхдээ Оросууд их байд юм байна тий ихэвчлэн. Энэ Оросуудын нутаг юм шүү тий. Нутгийн иргэдээс нэг Оросууд байна. Айгүй. Маш их Оросууд. Монголчуудаас зөндөө байна уу? Зөндөө л харж. Солонгос хүмүүс бас мэрсэр байна. Солонгосууд зөндөө байна. Хятадууд бас зөндөө байна. Юм нь гайгүй хямдхан байдаг болохоор тийм юм шиг байна. Одоо тэгж жоод хэдүүлээ нутгийн хоол мол гэж байна. Нутгийн хоол нь өглөөнийх юм шүү. А тэр нутгийн хоол биш ээ. Тэр шилэн оргон дээрээс эвгүй далайн амьттай тэгээд идэж байна. No, no, марха, no. Усан дээр юм шүү дээ. Эй. Тэр хараад нэг тоглоод байна. Яа, богцсон энэ аваач гэдэг. Яа, гоё харагдаж байна. Вау. Яна, баахан хүлцэн хавчнууд байна шүү дээ. Тэр. Би тэд орой хоолоо идэх гэж явж байна. Энэ гурван хүүхэд би тэдийг ирээд хараа зогсоод ах юм. Энэ гурван хүүхэд гайхаад хараад байна. Тэ цогоо идрийг зайлуул зайлуул гэн. Тэ харь. Зайлуул зайлуул гэн. Харуулах уу? Манайд бол бас мал амтныг эрг дураар нь явуулж байгаа. Тэгээд хэрэгтэй үед нь авдаг. Өрөвдөж байна. Өөр өвдөж байна. Энд бол хүлээд хүлээд тавьчихдаг юм байна уу? Ээ. Йоо, яаж иддэг вэ наа? Би лав идэж чадахгүй хаа. Идэнгээ бодлоо. Тийшээ хурч үзэхүү тэрийг. Энэ ардаа сам хорхоонууд наашаа харж байна. Тэрүүгээр зарим сам хорхоонууд нь баг үхцэн гівтчих ах шиг байна. Аа, үгүй юм байна. Эдгэр чинь ингээд угаасаа ингэж хөдөлт юм байна. За ингээд шүнийн начаанг шүн явахаар нэгт ардгуул юм байна. Өндөө олон юм далайн бүтээгдэхүүнүүд шараа шараа тавьчихдаг юм байна. Зөндөө олон мопедтой мотоциклтэй хүмүүс тэгэл дүрм журмгүй бараг дайран галдаал сигналтаа сигналтаал. Тэгээ хаа сайгүй ер нь бол далайн гаралтай хоолнууд байна. Аа энд нэг юм борш биш тэр. Борш. Орос олоод Хүүхдүүдтэй нэг гоё шүл аваад өчт юм уу гэж бодоо. Хөөхөн хасаацтай юм байна. Бид хоёрын нэг ойлгохгүй байгаа юм замын хөдөлгөөн нь яг хаагураа яаж зохицуулагддгийг ойлгохгүй байна. Гудамжны хоол байна. Энэ хоолнуудыг хадаа. Энэ 8 ч. Бид хоёр бол зориглож идэхгүй. Ер нь ингээл алхам тутамд массаж байд юм байна. Спа байд юм байна. Маникюр, педикюр хаасаагүй байд юм байна. Trung Quốc mà không phải người Hàn Quốc gì Trung Quốc. За бидний 9 газар буцаага аваа явчихлаа. Энэ юу гэж бодох юм бол та. Буцаагаад яв, буцаад явлаа ирсэн газар руугаа. Гал тэний асууж байгаа давхар унаа цудаа. Хаашаа явах гэж байгаа юм? Одоо хоол идэх гээд байна да. Яг гаруудаа. Ажиг шиг. Яг одоо ийм юмар явж байна. Гоё байна. Өөрөө чи их дугуй яваад байна. Гоё байна. За уг нэг гоё газар явж байсан би явтаа. За одоо нэг. За ах тэгвэл миний бодож ирснээс өөр газар дээр явж та. За нэлээ анх хол аваач буулгахантай яриад идэг. Одоо буцаад өөрөө агаадаа манчнаа манах. Тэгээ буцаад идэлээ суугаад явна. Харахгүй газар түүний бичгийг шүү хаашаа аваач байна. Ям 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 гүд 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 гэдэг. Ям ям гэдэг байсан чинь. За энэ солонгос солонгос байна. Ям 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 ям. Нам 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 нам. Ана. Юу вэ? Юу вэ? Яасан гоё. This is not Korean. Би тэгээд сая гадаа явдаг, нөө түрээж явдаг задгай дугуйн дээр суугаад явсан байхгүй юу. Тэгээд нэг бичлэг хийсэн чинь тэрнийхээ ингээ mic ийг асаагаагүй. Дараа нь бичлэг хийсэн чинь. Дараа нь дахиад бичлэг хийсэн чинь бичлэгээ асаагаагүй, mic асаац явчих тий. Ер нь нэг ийм бүтэлтэй л иймэрхүү нөхдүүд л vlog хийгээд явчих да. Хөөх орчинтой газар ороод ирсэн. Тэгээ чи орчинтай минь үү? Би тэгээд уг нь Солонгос хоолны газар хайж явсан байхгүй юу? Тэгээ Солонгос хоолны газарны газар олсон чинь хаалттай байлаа. Тэр нөгөө бидний хүргэж өгдөг ах Korean food явна гэд хэлсэн чинь seafood дээр аваачсан. Тэгснэ энэ чинь Korean food. Тэгснэ эн чинь Korean food гэд, тэгээд энэ хамгийн best seafood-тэй газар гэд. Тэгээ бид хоёр буцаад явъя гэд. Тэгээ буцаад явсан чинь нөгөө нэг газар руугаа 50 мянган донгоор явж байгаа. Тэгсэн чинь нөгөө газар руугаа дахиад ингээд 50 мянга гээ. Тэгээ 100 мянга болоод. Тий. Нэг хол яваагүй, за буучих гэсэн чинь 100 мянга аваа. Нэг хол яваагүй, булан эргээл Korean ресторан болоод, бид хоёр за буучих гэсэн чинь шууд 100 мянга авна гэд. Тэгээ бид хоёр доошлуул гэж ярьсаар агаад нэг 70 мянгыг өгсөн. Энэ үгээ гоё. Гоё юм уу? Гоё. Энэ чинь нэг л үлээ. Тэгээд нэг Russian хоолтой, Орос хоолтой ресторанд орж ирээд хүүхдүүдтэй борш авч өгөх гэж байна. Гол нь бид хоёр яг шүл өгөх гээд. Тэгвэл seafood угаасаа идэж чадахгүй, хоошгүй штэ. Тэр ч гэсэн ер нь seafood идэж чадахгүй. Гэтэ нэг амсч үзнэ. Энд бол янзаа. Зүгээр энд ч гэсэн дайжгүй л. Тэгэд буудлаасаа нэлээ хол явцсан. Сая алхаж явж байгаад манай охины хөл өвдөд байна гэхэр нь замын унаанд суусан чинь тэгээд жоохон бүтлгүүтчлээ те, хайр ойлголцсонгүй тэрүүнтэйгээ. Тэгээ би нөгөөд Казак руу аялж байхад, Алматы руу аялж байхад надаа ингээд хоолнууд нь бүр ингээ хаанч яг гоё юм нэгэн жигэд гоё амттай байсан чинь энд болохоор жоохон ондоо юм шиг байна. Тэгээд хоол нь нэлийн таарч исэн, тохирж исэн. Энд болохоор seafood тэй, тэгээд арай ондоо амттай хоолны төрлүүдтэй байна. Тэгээ ялангуяа хоёр нялх хүүхэдтэйгээ явж байгаа учраас хоол нэлийн тохирохгүй байна. Hotel ийн breakfast аас гэхэд будаанаас өөр идэх юм байгаагүй манай хоёр хүүхдэд. Их л гоё байна. Гэтэ би өөр энд гэтэ байсан юм шиг санагдаад байх юм. Өмнө байсан юм шиг байна. Тий. Үгүй, ер нь л байдаг юм шиг нэг бол. Угаасаа юм байт юм шиг үү? Тий. Одоо халуун малуун нь бол нэг айхтар ирж байхгүй л байна. Яг сайхан гоё үеэр ирсэн юм шиг байна. Цаг агаар бол айгуу тач гоё. Байна да. Хоолны хувьд жоохон тийм байгаад байна. Яг тийм одоо удахгүй маргаашнаас ч юм уу яг үндснийх нь юмнуудыг идэж үзнэ. Тэгээ өөр бусдаар нэг. Тэгээ угаасаа харгаар л яг тийм нэг ичгээр нэг гоё юм харагдахгүй л байгаа юм л да. Эвгүй. За, тийм байна да. Хоолны газар орчих макрушка. Гоо, макрушка гинэ дондогма. Дондогма. Дондогма тийм. Осодоо иж байна. За, лазанья захиалсан чи ийм юм ирлээ. Борш захиалсан чи ингэж ирж байна. Манай хүүхэд бүр өсчихсөн байна. Нэг утгаач. Энэ нас айгуу дэжгүй гоё буудал байна. Энэ гоё буудал юм байна. Эрикийн гоцгоо. Гэтэ фасад масадууд нь өстө хөөх юм байна уу? Ерөөсөө тэгээд тэр чигтэл худалдаа 8 явуулах юм байна. Тий, ер нь хаасаагүй л худалдаа 8 байдаг юм байна дөө гэж харж байна. Хүүхдийн тэрэг түрээж явахаар бас хэцүү юм байна. Явган үний юугүй болчт юм байна. Явган үний зам нь тэр чигтээ ингээд худалдаа 8 юмнууд ингээ гараад ирдэг. Тэгэхээр хүүхдийн тэрэг түрж явах нь бас жоохон хэцүү юм байна. Тэнд steak house mouse гэж байсан шүү дээ. Гэтэ хаач. Ингээл ер нь хаа сайгүй. Хүн болгоно нь баг худалдаа 8 эрхэлдэг баха. Ялцчгүй аялал жуулчлалаараа хөгжиж байгаа орн гэдэг нь харагдчих байна. Энэ одоо энэ барилга бол ийм нарийнхан. Тэгээ ийм өндөр юм байна. Circle K байна тэнд. Манайд байдаг гэсэн тий. Асар нарийнхан барилга байна, харж байна уу? Энийний өргөн за өсрөөл 2 м байгаа шүү дээ тий. 2 м л юм шиг байна. Инээдтэй гас тий. За яв. Доотлын гудам яасан юм бэ? Тэр хажуу талд нь хөөрхөн гудам байна.